Заа яагаад өнгөрөөд минь урваагад уцаагаад унжигаад өмөр уцаа маяжад байгаа юм те. Харин би танарт баяртай хөөртэй азтай жагалтай дуутай шуутай нууц хэлье. 75 55 55 55. Би нэг санаа аллаа. 75 55 55 55. Пицца хат загаалгын уцтай боллоо. Би танарт хэлсэн биз дээ. 75 55 55 55. Пицца хат хайрлах нь хуалцаас.